Монгол Улсын хурлын дарга Зандаа хүүгийн энх болд ипотекийн зээлийн ач холбогдол, нийгэм, эдийн засгийн үр нөлөөний талаар нийгмийн дундаж давхрыг тэлж, хуримтлыг нэмэгдүүлэх замаар эдийн засгийн урт хугацааны хөгжилд хүрэхэн сэдвээр танилцуулах юм аа. Улсын хурлын дарга энх болд ипотекийн зээлийн өнгөрсөн 3 жилийн хугацааны тайлан үр дүнгийн талаар мэдээлэл хийхин зэрэгцээ үндсэн хуулийн зэцийн 2015 оны 13 дугаар дүгнэлтээс үүдэн гацаанд орчход байгаа ипотекийн зээл олголтыг үргэлжлүүлэх, иргэдийг орон сууцаар хангах арга хэмжээний хүртээмжийг нэмэгдүүлэх боломжийн талаар танилцуулж байгаагаа онцолсон. Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал, Монгол банкны хяналтын зөвлөлийн гишүүн Мөнхбат, Монголын ипотекийн корпорацийн захирал Гант Үгс, Монголын банкны холбооны гүйцэтгэх захирал Үнэн Батнаар оролцсон тус танилцуулгынд улсын хурлын дарга ипотекийн зээл зогсох болсон гол шалтгааныг тайлбарласан. 2015 оны 13 дугаар дүгнэлтийг гаргахдаа үндсэн хуулийн зэц үл хөдлөхөд хөрөнгийн барьцааны тухай хуулийн 3 дугаар бүлгийн 14-р зүйл буюу барьцаалбар хэмээх томьёолыг өмчлөх эрхтэй адилтгаж үзснээрээ орон сууцны зээл төдийгүй бусад төрлийн зээл, барилгын салбар, барилгын материалын үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрийн салбарыг гацаасан дээрх шийдвэрийг гаргажээ. Өнөөдөр ярианы хамгийн чухал зүйл болчиход байгаа энэ барьцаалбар гэдэг үгийг та нар сана. Монгол хэлэнд ийм үг байгаагүй. 2009 оны хувьд орхоос өмнө энэ талигаа чимдугаа зохиож өгсөн. Тэгээ барьцаалбар бол байрны ордер биш байгаа. Яагаад биш гэхээр өмчл болоог байгаа учраас. Дид гэдэг үг л дээ. Манад энэ моргож байгаагүй учраас энэ дид гэдэг үгийг барьцаалбар гэж орчуулсан. Манад моргож байдгүй учраас энэ үг нь байхгүй байхгүй. Өмч болох хүртлээ банкн дээр хадгалагддаг, банкнаас зөвшөөрөл авдаг хамгийн гол бичиг баримт. Барьцаалбарын одоо юу гэж хуулиар батлаад өгчлөө загварыг. Бүр хуулийн дотор нь ийм байна гэдгийг бичиж өгсөн юм цаас үүдэг байхгүй. Тэгээ эндээс бүх юм ихэлсэн байдаг байхгүй. За энэ үгийг оруулахад би 2009 онд ажлын хэсгийн дарга байсан. Маш олон үсрэг үүссэн. Юу тийм үг мэдэхгүй байхгүй. Уу эн чинь шинэ ойлголт байна. Энэ чинь ингэж шинээр илэрхийлэхгүй бол болохгүй гэд. За тэгээд нэг муу хуйлаа гаргасан. Тэгээд 12 оны хууль гарлаа. Хэв явж ийлээ. 13 онд хэв явлаа. 14 онд хэв явлаа. 15 оны сүүлээр нөгөө үндсэн хуулийн цэцэж ин барьцаалбараа ойлгохгүйгээр чөлөөтэй эргэлтхэн зөвшөөрчлөө. Тэгсэн мэт те. Тэгэхээр энэ барьцаалбар чинь утга алдчихаа. Үндсэн хуулийн цэс юу гэж үтсэн гэхээр барьцаалбар бол байрны ордер юм л гэж үтсэн байгаа. Хэрэгэр шинэ үг зохиож өгөөд ахад байрны ордертой адилхаж үзээд байрны ордерг үл чи зарж болон барьцаалж болон тэр бол чинь өмч болцсон. А эн чинь өмч болцох хүртлээр 20 жил хэрэгтэй бичиг баримт байхгүй юу? Тэгээ энэтэй холбоотой машина барьцаалдаг зээл, одоо ердийн 3-4 дугаар орлын байшингаа барьцаалдаг зээл бүгд зогссон байгаа. Тэгээ ийм их аюул болцсон учраас улсын хурл яаралтай арга хэмжээ авах гэдэг юм л. Санхүүгийн системийн суур гэж байдаг бол ипотекийн зээл бол одоо суур нь болцсон. Америкт ипотекийн зээл GDP-тэйгээ адилхан буюу 110%-тай явж байгаа. Манайд ердөө 20%-д өгч байгаа тийм үү? Тэгэхээр биддэрт маш их цай байна гэсэн үг. Энэ 5.2 их найд бол дөнгөж ихэл байгаа. 3 жилийн дотор бид нар 5.2 их найд төрсөн. Дотоодын үйлдвэрлэл тогтвортой ажлын байрыг нэмэгдүүлж байгаа. Би одоо энийг нөгөө юутай богооны толгойтой зүүрлээд байгаа. 8% зээл. Энэ бол локомотив. Одоо нэг иймэрхүү энэ ингээд төмөр зам байна. Тэгээ ингээ араас нь чиргүүлүүдтэй. За хамгийн эхлээ явах уу? Барилга угсралт. Нэг чиргүүл. 77 мянган ажилч. Дараагийн чиргүүл юу ах вэ? Барилгын материалын үйлдвэр 20 мянга. Одоо нөгөө цементний үйлдвэр, мүлдвэр, арматур өшөө юу үйлдвэр гэдэг юм те. Хаалга, цонх, монх гэж зөндөө юм байна. Дараагийнх нь та нар төлөйлөн анзаараагүй. Энд хэдэн ажилтг би тооцоог нь гаргаагүй байна.
Мэблийн үйлдвэр. Өнөөдөр бүх мэблийг Монголоос авч болж байгаа. Яг одоо Европын ямар байна одоо бүдүүн бүдүүн бүх юмыг. Ингээд үргэлжлүүлээд авах юм бол араас нь зөндөө үйлчлэгнүүд гарч ирж байгаа. Нөгөө 100 айл 100 айлын чинь бий чадна гэдэг үлээ тэ. Бүх юмыг чаддаг усуд гэдэг. Бий чаднуудаас энд явж байгаа. Бас хэдэн мянгаа бий мэдхгүй. Энэ чинь нөгөө 96 онд орон сууц өвчлөөр үссэн шүү. Энэ бол эдийн засгийн тал нь байгаа. За бүх хүн 8% зээлийг юу гэж ойлгодог вэхээр эргэн дорж юм уу дондог дулмаа байранд орж байгаа тэр төгс сүлийн эцсийн үр дүнгээр нь хараад байгаа. Гэтэл тэр байрыг чинь байрхахын тулд энэ хүртэл хэдэн зуун мянган монголчууд ажилтаа орлоготой цалинтай нөгөө барьсан байранд орох боломж нь ингэж үүсэж байгаа байхгүй. Бид нар барилгын орчихоо 30% үйлдвэрлэдэг байсан 12 онд одоо бол 60% үйлдвэрлэж байгаа. За инфляцийг бууруулдаг гэдгийг бид олон жил мөрөөдсөн. Энэ онд бид нар 3.5-тай гарна гэж болж ирсэн 2.9-тэй байгаа. Үнэхээр зөв санхүүгийнхаа суурийг тавьчих юм бол зөв үр дүн гардаг юмаа л гэдэг харуулж байгаа. Зах зээл рүү маш их мөнгө оруулаа гэж бид нар шүүмжилсэн 2012 оны сүүлээс эхлээд. Орсон мөнгөчөн 1/4 нь энэ юунд явсан байна. Ипотект. За 1/4 нь одоо үндсэндээ төлөгдөө дуусаад шатхуунаас гарцсан, гурилаас гарцсан, махнаас гарцсан, цементээс гарцсан байгаа тийм үү? Одоо нэг олон жилтэй итгэн зээл байгаа тийм. Үндсэндээ бол бусад залбар нь бол байхгүй байгаа. За энэ солонгор л уул уурхай манай бүх түүхийн үеийн үн 3-30 үнсэн байгаа. Хамгийн бага нь алт, хамгийн их нь нүүрс. Тэгээ ийм байхад яагаад нэг ханш нь 2000-та ажилтаа ипотекийн зээл чи яваад ирэхээр ердөө бид нар уул уурхайн бус эдийн засаг барилга барилгатай холбогдсон энэ нөгөө олон чиргүүлүүдэд ажилд оруулсны үр дүн байна л та. За энэ нэг би зайлшгүй оруулмаар санагдж байгаа бутаа байгаа. 13-16 сараас хойш цоошин моргоч хийд байгаа. 75,000 чинь 25 нь хуучин. 65,000 цоошин. 65,000 яндаа алга болж байна. 65,000 айл хэрвээ орон сууцнд ороагүй бол утаа гарах байсан. Тэгээ 65,000 айлын яндаа алга болсон. Энэ бол одоо Улаанбаатар хотод бодитогоор нөлөөлж байгаа зүйл. Ийм үр дүн байгаа учраас би бол одоо Улсын их хурл 2009 оныхоо хууль дээр бол хатуу зогсох ёстой гэж хэлж байгаа. Яагаад бид нар ингээд 3 жилийн хугацаанд ийм гайхамшигтай үр дүнд хүрсэн гэхээр зөвхөн чинээлэг цөөхөд олддог байсан моргочийг одоо 1.3 сая төгрөгийн салин бүх иргэдэд нээлттэй. За зарим 80 квадратаас доошо гэдэг нь бүр илүү боломж олгосон ийм зүйлийг бол хийсэн. За дундаж давхамдлын хуримтлал бол бараг байдгуутай адилхан байсан сүүлийн 22 жил 0-5 одоо бол 20% сар болгон ямар нэгэн юм зарцуулагддаг байсан 79 дэрэм төгрөг одоо хөрөнгө олж хуурч. За хүү бол ийм аимшигтай өндөр байсан одоо энийг бүгд мартсан байгаа. Үргэлжил 8% байсан юм шиг л бодоод байгаа. А хүүн дээр бид нар одоо анх удаа бууруулах боломж гарч ирж байгаа. Энэ бол ямар нэгэн одоо сонгуул биш. Яагаад гэвэл инфляци чинь 3 болсон учраас Монгол банкны бодлогын хувь буурна. Монгол банкны бодлогын хувь буурахаар бид нар ипотекийн зээлийн хувьгээ бууруулах боломжтой болж байгаа. Нэг өрхөд хамгийн багадаа 180 мянган төгрөг хэмжиж өгч байгаа тийм үү? 180 түүнээс дээш. За барилгын салбар цөөрчсэн байгаа хямралын үед 9 оны хямралын үед одоо бол эсэргээр
би 77000 төгрөг авчихсан 83 байна те. Сүүлийн үйлдвэрлэл нэмсэн байна тийм үү? За энэ ашиглалтанд ордог байсан квадратууд байна. 367000 квадрат. Одоо бол саяар ярьдаг бас сая 300, сая 100, сая 200 гэдэг тоогоор ярьдаг бас. Тэгээ ийм үр дүн байгаа учраас энийг зайлшгүй үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгтээ сайжруулах хэрэгтэй гэж. Бүх юм энэ нөгөө барьцаалбар гэдгээс эхэлсэн л дээ. Энэ дэлхий дээр барьцаалбар нь зээл олгохчихоо зөвшөөрлгүйгээр эргэдэг улс нэгч байхгүй. Бид нөгөө шинээр дугуй зохиогоогүй байхгүй. USAID гэж байгуулга байдаг Америкийн засгийн газрын. Бид нөгөө зээлийнх нь юу зөвлөхийнх нь хөлсийг дийлэхгүй учраас USAID мөнгөний төлөөд 2009 онд баг бүтэн жил ажилласан шиг санагдаж байна. 8 онд ч үлээ. Тэгээд тэр нөхрийн Америкийн моргажийн зах зээл юм байдаг. Та нар ингэж яв гэдэг зөвлөгөө л энэ хууль байгаа. Тэгэл нөгөө дид барьцаалбар гэх мэтэр ингээд түрүү нөгөө ган төгсөн стадион дээр байсан эргэлддэг хоёр дахь зах зээл, анх дахь зах зээл бүх ойлголт чинь цоошин ойлголтууд байна. Би машин авлаа. Надад Land Cruiser авах мөнгө байхгүй. Би тэгэхээр лизингээр авна шүү дээ. Хэд байдгаа одоо 160 сая төгрөг байна уу? 5-7 авлаа өнөөдөр. Нөгөө машины бичгөрөм чи над дээр ирэхгүй шүү дээ. Тэгээд зээл өгсөн банкнд л байдгийн баг байна шүү дээ бодоход. Гэтэл үндсэн хуулийн цэц хууль гаргаад би нэг 10% төлөөд 16 сая төгрөгөөр 160 саяын бараа авчиж явж байна шүү. Барьцаалбар чинь чөлөөтэй гүнэ гэхээр би банкнаас очиад хууль гарсан учраас аль одон тоо чи миний 5-7 гэрчлэгээ өг гэж авчаад тэгээд ган төгс очиод би дахиад зарцуулах байхгүй мөнгөний төлөөг өмөртлөө. Дараа нь эн чинь надад байгаад байгаа учраас үнэн бат очиж дахиад зарчна. Тэгээ ийм замбраагүй юм би болгохыг зөвшөөрсөн учраас л санхүүгийн систем бүтнээрээ зогсчиход байгаа юм л. Тэгээ одоо цэцэн шийдвэр 12 сарын 4-нд гараагүй байсан болвол хамгийн сүүлд Боин тухайн ороод сая 350 мянгаар байранд орох гэсэн 200 айлыг л шинэ жилийн өмнө бид нар оруулах чадаагүй хохирч байгаа байхгүй. Тэр нь цаашаага нөгөө чиргүүл өдрүүгээ Тоск одоо Жүгдэрийн компанид 10 тэрмээ үртэй байсан энийг өгч чадгаа байчих. Жүгдэр цаашаага цементийн үйлдвэрт өгөхөөс өглөө өгч чадгаа байчих. Цалингаа өгч чадахгүй гэдэг. Ерөөсө байр баригдахгүй нөгөө 200 айлчин байранд орохгүй болохоор мебель ах ойлчих. Би чаднууд ирээд нөгөө айлын дотор зарчлыг хийж чадхаа ойлчих. Ингээд нөгөө гинжин урвалыг чи эхлүүлчихэж байгаа байхгүй. Ийм аюултай юм хийчихэд байгаа учраас яарад байгаа нь тэр. За хүртээ хэмжээг яаж нэмэгдүүлэх вэ гэж. Тэгээ энэ хэсэг бол орцсон байгаа тийм үү? Одоо өнөөдрийн байдлаар хамрагдсан бүлэг байна. 76000 чинь. Маргааш хамрагдсан магадгүй бүлэг энэ байна. Юуг өөрчилж ийж өнөөдөр ипотекийн зээл авч чадахгүй байгаа. Тодорхой хүмүүсийг оруулах уу? Орлоготой, ажилтай 30% хийж чадахгүй байноу. Тэгвэл 20% хийж чадчихээн тэр улсуудаа оруулъя. Тэгээ энэтэй холбогдуулаад цогтбаатарын барилгын сайд байхдаа хийсэн нэг хариуцлагагүй 10% гэдэг үг байгаа. 10% зээлэнд оруулна гэж зарлцсан. Гэтэл 30% төлөөд орох гэжсэн хүн болчихж байгаа. Барилгын салбарын борлуулалтыг бол алдсан байхгүй юу? А яагаад заавал ганцхан 10% болдгоо гэхээр одооний моргаж бол энэ байгаа. Энэ Боин тухайгаар авсан жишээ байгаа. 80 квадрат чинь яаж гарсан гэхээр энэ юугаар хязгаарлагдаад байгаа гэхээр нөгөө өрхөн орлогоор хязгаарлагдаад байгаа. 1,405,000 чинь 80 гарч ирээд байгаа байхгүй юу? Яг нь 80-ыг бас бодсон энэ тоо ийм байгаа учраас энэ байгаад байгаа. Одоо санаанаасаа зөвхөөсөн байхгүй. Энэ тоо хараараа энэ нөгөө сарын төлбөр энэ 632,000 гоц 80 квадрат одоо яг микийн тавьдаг шаардлага энэ байгаа 80-аас илүүгүй байх энэ метр квадратын үн 80
Тэгээ 108 сая зээл төлнө. 30% оршлагын төлбөрөө төлнө. 75%-ийг банк төлнө. 30%-ийг өөрөө төлсөн. 8%-тэй 20 жилтэй. Энэ сарын орлого байна. Нөгөө сая 400-ийн сая 1.4 сая орлоготой айл зээл авна гэдэг чинь энэ байна. Одоо би энд ямар нэгэн тоо өөрчлөнгөт энэ тоо өөрчлөгдөнө, энэ тоо өөрчлөгдөнө. Бүх юмаа өөрчлөхгүй зөвхөн 10% болгоё. Харахад бол гоё шүү дээ. 10% бүгдээр байранд орно. Сарын төлбөр чинь 600-аас 800 мянга. Зээлэнд хамрагдах хүн чинь сая 800. Сая 400-гоор хамрагдаж чаддгүй байсан сая 800-гоор хамрагдах уу? Банкнд очихоор зээл өгөх үү? Өгөхгүй шүү дээ. 10% урчилгаатай болоод 90% зээл болчих юм бол урд нь 30% урчилгаатай 70% зээл байлаа шүү дээ. Тэгвэл энэ орлогын шкалаар бид нар ийшээ явах гэдэг энэ чинь бүр буцаад инлүү хүрээд ирж байгаа. Тэгж байгаа. Сарын орлого нь сая 800 болох хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Энэ ногоон шугамыг эсрэг болох шээ. Харахад урчилга нь 10 болж байгаа боловч зээл нь 90 болчихж байгаа учраас энэ шугамаар бидний явах гэдэг чигээс нөгөө тийшээ зөрөөд байгаа юм л та. Тэгэхээр энэ бидэнд одоо ямар юм хэлж ийнэ гэхээр за нэгдүгээрт энэ 3 тооны зөвхөн ганцаар нь оролдуул болохгүй юм байна. 3 хувьсагчийн өөрчлөлтийн комбинац нь өөрөө жишээ нь 10% бол боломжтой болгож болно. 20 жилийн өөрчлөхгүй. 8% өөрчлөхгүй. Зөвхөн 10% өөрчлөхөөр ямар ч чанарын ялгаа гарахгүй. Шинээр зээл авахын гарч ирэхгүй. Ягд бол өрхөө орлогын тогтмол байгаа учраас. Анх 8% зохиож байхад инфляц 14 байхад Монгол банк бол зориг гаргаж энэ 8% шийдсэн байна. Одоо уг нь бол онлын хувьд боломжгүй. Ягд бол Монгол банкны бодлогын хувь 14 байхад тэрний бараг тал шиг нь байна шүү дээ. 8 ч. Гэхдээ энэ том нийгэмд хамаатай том ажлыг эхлүүлсэн учраас 8 болгосон. 14% инфляцтай байхад бид нар 8-аар эхлүүлж чадчихсан. Санаандгүй тоо байгаагүй. Санаандгүй тоо биш гэдэг нь өнөөдөр нотлогдож байгаа ба. Инфляц 2.9 тэр үед бид нар инфляцийг 6 болно гэж харж ирсэн 3 жилийн өмнө. А өнөөдөр энэ маань 2.9 болсон учраас дахиад бидэнд нэмээд боломж бий болж байна л гэсэн үг. Одоо 3 боллоо 2.9 бол. За би одоо энийг 6 болгоё. 6 олгоход 500 зөвхөн нэг тоог нь бий өөрчилж байна. Нөгөө илүү чухал хамаарлалтад байгаа байхгүй юу? 541 мянга олж 90 мянгаар сарын төлбөр урч जैन. Тэр хэмжээгээр өрхөө орлого сая 200 орж ич. За үргэлж 30% байх уу гэхээр за энэ бол 0 байж болохгүй. Би өшөө зориг тавья. Сая 200 өгөх baina. Тэгвэл би 30% 20 болгоё. 30% 20 олохгүй 540 618 болж өсөж байгаа. Ягаад гэвэл төлөх мөнгө чинь 80% 70% 80% болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нэг сайн үр дүн авчрахгүй байгаа. Сая 300 гээд бидний нөгөө олон хүн амруулах бодлогонд нийцэхгүй байгаа. Гэхдээ Монгол банк банкуудын холбоо хоёр бол хэлж байгаа. Та нар энэ 20-га 30-га 20 болгож болно. Гэхдээ энэ 10-ийн нэг удаа төсвөөс төлөөд өгчих гэж. За энэ бол энэ жилийн хувьд бол хийхэд хүндрэлтэй байгаа. За өшөө ямар тоогоор оролдож болох вэ? Энэ 20 гэдэг тоо байгаа биз? За би энэ 20-го 30 жил болгоё. 30 жил болгохоор ахаад 100 мянган төгрөг асгаж байна. Сая 200 ш. А улсын төсөөс би 10% дэмжлэгээ үзүүлээд буцаагаад 30 болгох юм бол 1 сая төгрөгөн дээр тогтсож байгаа. Тэгэхээр энэ нэг 30%, энэ 6%, энэ үргэлжлэх хугацаа 30 жил, 20 жил энэ гурван тоог нэгэн зэрэг оролдох юм бол сая 400-тай үнээс юм шаарддаг байсан л одоо саяар шаардъя. Сая ингээд тоонууд өөрчлөгдөж харсан байх. Хамгийн чухал та бол энэ 6 байгаа. А энэ 30 жил байгаа. Энэ бол төдийлөн одоо оролдох тав биш. Ягаад гэвэл нөгөө төлбөрийг харуулдаг байгаа. За би одоо 6 биш 5 болгоё. Ягаад гэвэл инфляц 3 болсон учраас саяын тоог хаарцсан те 453 1 сая төгрөг. 5-аар би суурь аяих юм бол 900 мянга руу орж байгаа энэ.
ахаа 100 мянган хасаж байгаа. Тэгэхээр нөгөө жилийн хүүгээ 1 хувиар бууруулах нь урьдчилан төлбөрөөр 10 хувиар бууруулахаас хамаагүй илүү олон хүнийг хамруулах боломжийг олгож байгаа учраас л би санхүүгийн салбарыханд хэлээд байгаа. А бидний санал болгоод байгаа хоёр хувилбарын нэг нь болохоор инфляцийг тогтмол хэрэв бид ингээд нам байлгаж чадах юм бол бид нар хүүгээ буулгаа яваад ич чадж яана гэдэг. Энэ өөр энэ хурд хэмжээг энэ тийш нь тэлээд байгаа. Нөгөөх нь урчлагаа 30 хувиар үнэхээр засгийн газар их хурл ажиллаад иргэдтэй тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж өгч чадах юм бол тэрэн дээр бид нар бас энэ хүрээг ийшээ тэлэх юм боломж гарч ирэх юм байна. Энэ хоёр хувилбар дундаар л бид нар нийт моргжийнхаа хурд хэмжээг нэмэх энэ зорилгыг агуул. ЮБС телевизийн сэтгүүлч Батөргөл байна. Төрийн уран сууцны одоо 4000 айлын уран сууц хөтөлбөрт хамрагдаж уран сууц авч ирсэн. 2013 онд одоо яг энэ 8% зээлээр уран сууц авч ирсэн иргэний хувьд бол би энэ зээлэнд их хайртай. Яагаад тэгэхээр одоо энд байгаа сэтгүүлчд 8% зээлт нь гар өрөөдөө хэдэн хүн бэ? За ямар ч хэлсэн 70% нь байх шүү. За дахиад өргөж. Тэгэхээр ахчих юм байна. За энд байна. Энд байна. Манай бүрэг байна. Тэгэхээр энэ бол одоо залуу гэр бүлүүдийн хувьд бол маш таатай орчин бүрдсэн гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр магадгүй энэ зээл байгаагүйсэн бол бид нэр Чингэлтэй дүүрэг Сүхбаатар дүүргийн дугаар хорооны задгад гэр өрөөд амьдралаа залгуулаа явж авах байсан бахал та. Тэгээд зээлийн хувьд бол их таатай анддаг. Тэгээд хурлын дарга сайн хэллээ. Зээлийн орчинг өөрчлөх. Тэгээд ер нь бол энэ зээл нэгэн техникийн даваагад авчижээ, хоёр дахь даваагад орж ийна гэд. Тэгэхээр сая бас чихэн чимэгтэй сайхан мэдэн тэр 5% гэдэг одоо зүйл бол бидний хувьд бол авсан болоо төлөж байгаа хүмүүсийн хувьд их сайхан санагдаж байна. Тэгээд нийт хамрагдсан хүмүүс өмнө нь зээл 8% авсан хүмүүсийн тамрагдах боломж байна уу? Энэ галт тэрэг маань хизэнээс хөдлөж эхэлвэ, эхлэх вэ? Тэгээ банк санхүүгийн байгууллагуудын хувьд энд яг бүрэн боломжтой гэж харж байна уу гэдэг зүйлийг асуумаар байна. Тэгээд сайхан мэдээд өгсөн тас баярлаа. Тий, моргчийн зээл бол өөрөө их юм уян хатан байдаг. Одоо зээл 8-5 болчлоо. Тэр лө бүгдээрээ шилжих гэж ирнэ. Тэрийг хориглох ямар нэгэн хууль зүй бол энэ байхгүй. Нөгөө 8 болон 5% гэдэг мэдээж 5 болчихоор орлого буурна шүү дээ. Тэгэхээр Монгол банкны зүгээс бол би энийг нүдэ ань гэж байгаа. Тэр бол одоо зайлшгүй их ёстой зүйл. Үнцас гаргадаг компанида тавьдаг шаардлагыг энэ тавьдаг мик байгаа. Энд бол зөвхөн сая юу гэж. Ер нь бол шилжилтийг бол зөвшөөрдөгтөл моргож хамгийн гол юм чинь байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт Америкт 30 янзын моргож, манад 2 янз байгаад байгаа. Тэр нь нөгөө хатуу. Одоо Америкт fixed mortgage байна. Юу хөө өөрчлөгдөхөөр дагаж өөрчлөгдөг variable байна. Одоо 1000 юм байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо 8% хүү багсгаж шилждэг ангил руу л оруулчих юм бол энийг бол бүрэн хийж болно. За тэрнээс болоод одоо бодтоо моргжин дээр чинийхээ жишээ бодож олж байгаа. Метр квадрат нь хэдийн орон сууц байсан? Метр квадрат нь багцаар 91 сая байсан. 91 гэдэг. За тэгвэл би ингэ чи. Хуучны орон сууц учраас би энийг 91 сая болгох чи. Чи 30% өрштгээ төлсөн байх хэрэгтэй тийм үү? Тэгэхээр 63 сая өртөө юм байна. 63 сая 700 өртөө. За, 8% зээлтэй юм байна. 20 жилтэй юм байна. Чи бол сарда 532 гүү те. Тэгээ сая 100-аар орсон юм байна. За одоо би микийн захирал чамаг их хурлаар хувь батлагдаад тэтгэврийн сан болоод за тав болё гэж бодъё. 420 110 мянган
чиний өрхөө орлогыг 110 мянгаар нэмж байгаа байхгүй юу? Тэгээ яг ийм жишээ бол эдийн засаг засагчсан эрэг одоо 110 мянга чи манай жижиг дунд үйлдвэрлэгчд ресторануудын гомдлоод байгаа юм байна. Хэм билээ? Баторгөл ресторанд орхоо болцсон. Ягаад гэвэл 532 мянга төлөхийн тулд урд нь ордог гэсэн үг болцсон. Одоо 110 мянган зай гараад ирэхээр орно. Тэгээ ийм нөгөө эдийн засагт ийм нөлөөтэй байдаг учраас тэгтээ байр нь хоригдлагад хөрөнгөтэй болоод бүх юм нь хөвчин шигэл явна. А энэ хөнгөлтийг бид нар эдийн засагт оруулж байгаа. Ресторанны үйлчлэл дэлгүүр одоо юу байдгийг кино ману олон үйлчлэгэнд оруулж байгаа бас хойно мөр баггүй. Ийм учраас бол шилжиж болно. А тэр нь эдийн засагтаа иргэдэн авчирна. А тэгэхээр таны яриагаар бол за ямар ч байсан ингээд банкуудаа тохироод их хурл дэмжих юм бол сар шинийн баярын өмнө за маань моргэж зээл нь 5% 6% буугаа за иргэд нэг сая төгрөгийн орлоготой айл одоо ингээд буян тухайн хороолын жишг үнээр бол ингээд 80 м квадрат байр худалдаж авах боломж байгаа. За гэтэл одоо үндсэн хуулийн цэцэн шийдвэрийг одоо усын хурл одоо ямар байдлаар хүлээж авч шийдэх вэ? Банкуудын зүгээс ер нь бол өмнө үйлчилжсэн эрхцөө орчныг наад зах нь хэвээр нь цаашруул сайжруулах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Тэгэхэд тодорхой хууль одоо нэгэн цэцэн шийдвэр гарсан учраас их хурл шинэ хууль өргөн барьж батлах шаардлагатай байна. Тэр тэрэн дээр тодорхой төслийг босруулахад оролцсон. Аан яг солигдож байхад ажлаас гаргаад та нар бүгдийг оруулсан тий. Монгол банк, банкны албаа, санхүүгийн зохицуулахороо ер нь энэ зах зээлд оролцдог бүх хүнийг оролцуулсан байна. Тэгээ эдгэрийн хүсэл бол яг хуучнаараа сэргээж өгөөч, тээр нь бас сайжруулж өгөөч гэдэг юм яриад байгаа. За ямар ч байсан ингэхгүйгээр явахгүй гэдэг дээр бол санал нийсэн баг тийм үү? Тэр үл одоо үнэхээр энэ систем сэргэхгүйгээр бол маш их хэмжээний эрсдэл үүсэж байгаа учраас зөвхөн ипотекийн зээл биш бусад зээлүүд ч гэсэн хамаатай. Тэгээд дээр нь олон улсын зээлүүд хөрөнгө оруулалт хамаатай. Учраас энийг яаралтай сэргээх шаардлагатай. Ингээд байгаа учраас одоо бид нэг яг хуучнаар нөхөөс өөр арга болчихдог. Чингис банд гэдэг өнгөрсөн хугацаанд сайн муугаар зөндөл ярьлаа. Тэгээд энэний үр дүнд бол барилга материалын үйлдвэрүүдэд дэмжсэн за бараг шууд 60% хувийг нь дотооддоо үйлдвэрлэдэг болчлоо. Тэгэхээр эргээд энэ нь байрны метр квадратын үнэнд нөлөөлж чадах болоо. Одоо байгаа 2 сая 3 сая гэж байгаа үн буурах боломж байна уу? Байшин барихад ган эргэжтэй шүү 10 мотор. Гангийн үн 8 онд 1265. Жилийн өмнө 485. Одоо 210 доллар байгаа. Тэгэхээр барилгын квадратын үн буурна л гэсэн үг. Цемент бид нар бараг 200 доллар авдаг байсан, одоо хөтөл 150 өгч байгаа гэдэг чинь 75 доллар. Мон цемент гараад ирсэн, одоо макийн үйлдвэр орох юм бол цементийн илүүдэлтэй болох гэж байгаа. Тэгэхээр энэ гурван цементийн компани чи юма зарахын тулд 150-аас доошо болгоно да. Тэгэхээр хамгийн их хэрэглэгддэг хоёр материалын үн бол энэ байгаа. Бус нь бол багаагаар хэрэглэгддэг учраас дээр нь Батуул гарч ирээд орон сууцны үнэтэй газрыг чинь үндсэнд нь үнгүй болголоо шүү. Одоо бол хамгийн үнэтэй газар хашааны газар л байгаа. Тэгэхээр хоосон газар барьсан буян тухай бол сая 350-аар гарч болж байна. Бодлогоор барьж байгаа хямд орон сууцны хөтөлбөр учраас. За юун дээр орсон гэр оролттой барьсан газар бол сая 350-аар гарахгүй. Ягаад гэвэл хашааны газар нь худалдаж авч байгаа учраас. Тэгэхдээ хашааны газрын борлуулалтыг дэмжихийн тулд жишээ 5% бол хүн болгонд өгөхгүй гэж болж байгаа. Хашааны газар дээр барьсан байранд бол 5% ав гэж. 5% өгнө гэж. Тэгэж нөгөө газрын үнийн ялгаа гаргаж өгөхгүй болохоор хотын бодлогоор хямд орон сууц барьж байгаа газар бол байр нь хямдхан гэр оролтын үнэтэй олчих гээд байгаа учраас гэр оролт бол өнгөлт илүү үзүүлэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр нийт квадратын үн түүхэн эдийн үнс учраас хямдрна. Газрын үнийл нөлөө зах зээл дээр үлдэнэ гэсэн үг. Тэгэхээр сая орц талаас нь ярьж ин дөрөлт талаас нь мэдээж квадрат метрийн үн барьдаг өртөг маань бууруул их сайн л юм л да.
Гэхдээ нөгөө талаас нь эрэлтний нийлүүлэлт нь үнэхээр хамгийн шууд нөлөөлдөг үнд нөлөөлдөг зүйл манд хэрэгтэй. Урд нь бид нар жилд 40,000 орон сууцл ашиглалтанд оруулаад өгөөд идэв гэсэн бол үн бол хизээч буухгүй гэсэн үг байхгүй. Сүүлийн 2 жилийн дотор жилд 20,000 орон сууц зах зээл дээр нийлүүлээд байгаа учраас нийлүүлэлт бийгсээд байгаа учраас нийлүүлэлт дотроо сая хурлын даргын хэлээд байгаа дотоодын орц нь нэмэгдээд Монголд үйлдвэрлэгдэж байгаа хэсэг нэмэгдээд байгаа учраас ер нь орон сууцны үнэ бол цааштай тогтвортой өсөхгүйгээр бариад байх боломжтой. А хэрэв хууль эрхцүү ийм гинт гинт зогсоосон 6 сараар нь 3 сараар нь нийт нийлүүлэлтийг нийт худалдан авалтыг зогсоосон ийм хуулийн одоо хууль маань өөрөө үүмүүлээд байх юм бол зах зээлээ түүлнэг эрэлт чинь хөрөмтлөгдөд үн муугар нөлөөлөд байгаа юм л та. Тэр аль ч ажлаас үүдсэн энэ 20 жилийн моргажтай ийм барилгын салбарын 180 200 мянган хүн ажилладаг ийм салбар дээр бол болж өгөл хууль эрхцүүлэн зохицуулт санхүүгийн зохицуултууд нь маш тогтвортой баймаар байгаа. Тэгвэл яванда үн өөрөө сая бидний хэлээд байгаа жилд 20 мянгаар нь бариад байх юм бол үнэнд бол энэ тогтвортой эрэг нөлөөтэй байх хэвээр. Өдрийн сүмний асуулт байна. Нэг хурлын дараа асуув шүү дээ. Нөгөө үндсэн хуулийн цэцэс 8% зээлийг зогсоосны дараа нөгөө 8% зээлтэй иргэд маань өөрсдөө ирэх ашгийг хамгаалахаар бас Facebook орчинд бас нэг зөвлөл маягийн зөвлөл байгуулсан байлээ. Энэ бол маш хүчтэй давалгаа болж иргэд хүртэл өргөнөөр одоо бас дэмжиж байр сууриа илэрхийлэн явуулсан байлээ. Одоо тэдний зүгээс сонордуулга одоо бас гаргасан байсан. Гэвч нөгөө уг сонордуулга нь болохоор одоо үндсэн хуулийн цэцийн зүгээс болохоор үндсний аюулгүй байдлын эсрэг зүйл явагдаж байна. Одоо энийг одоо цагдаагийнхаа одоо шалгах хэрэгтэй гэдэг одоо сөрөгдөл гомдол өгцсөн гэдэг. Энэ тал дээр та ямар бодолтой байна? Фейсбүүкээс бол харсан гудамжинд бас юм наагаад байна гэсэн. Нөгөө хүмүүсийн хамгийн чухал юм нь хүндчихгүй юу? Төрөвчин. Одоо нөгөө хүмүүс чинь толгойн өвчин байгаа шүү дээ. Буцаад 20 болчихвол яах вэ гэж. Одоо санхүүгийн орчин бол буцаад 20% болох руу явж байгаа. Хэрвээ одоо юу ч хууль өөрчлөхгүйгээр үгүй бол та нар буцаад хууч хүндээ орхоос байгаагүй. Яг дур эрсдэл өсөж байгаа учраас тийм үү? Ерөөсөө олохгүй мө, 20-оор ч ихгүй мө. Тэгэхээр байдал бол ийм байгаа учраас хүмүүс бухимдахаас өөр аргагүй байгаа. Харин ч Facebook-ор болон шон дээр цааснааж байгаа нь бол одоохондоо маш тайвэлбэр илэрхийлж шүү. Тийм учраас ёо хуулийн байгууллагч гэсэн тэгж айхтар хатурахгүй байлгүй дээ. Юусыг амтлагаас асуулт асууя. За тэгэхээр түрүү яг тэн дээр слайдн дээр мэдээлэл өгч байгаад 20 тэрбум төгрөгийг одоо нэг 30% 20% оруулал 20 тэрбум шаарж байна гэд тэгжсэн. Энэ нь яг хичнээн хүнийг хамруулах боломжтой гэсэн үндслээр гаргасан тоо юм болоо. Нэгдүгээр хоёрдугаар тэгэхээр одоо яг нэг за банкуудтайгаа яриад 8% 5% руу оруулаа гэхэд барилгын компаниуд эргээд нөгөө метр квадратынхаа үнийг өсгөх тийм бас нэг өсгч хүрсэн боломжтой байна л да. Энэ тохиолдолд ер нь яг ямар бодлого байх юм болоо? Одоо зах зээл дээр эзний хүлээсэн 18,000 байр байгаа юу те. Ийм их нийлүүлэлт байхад өсөх тухай ойлголт байхгүй. Одоо харин нөгөө нэг хөөсч алга болоод үн чинь яг хэвэн байдлаа очиж гэсэн байхгүй. Мэдээж энэ цоо шин том тогтолцоо энэ олон 4 их 80 төгрөгөөр 13 онд эхэлж байхад бол олон талаас нь дөрөв бид нар хязгаарлаж яаж ингэ гэж нэг жигд явуулах гэж оролцсон л да. Тэрнээс гинт дэрэлт ингээл 4 5 дахин нэмэгдэж байгаа 10 дахин нэмэгдсэн гэдэг дөрөв тооцоо байлээ. Тэгсэн бол үнэ бол ачин хөдлөх байсан шүү дээ. Ингээд хязгаарлаж яаж бид нар ерөнхийдөө үнийн хөдөлгөөн нь бол жигд авч явсан. 3 жилийн дотор бол дунджаар үнэ бол зах зээл дээр нэг 20 хэдэн хувиар өсөд буцаад сүүлийн нэг жилийн дотор 10 хэдэн хувиар буурсан байна л да. Тэр энэ нэг жигд нэг үнийн юм а төвшингөл бид 20 жилийн дотор барих юм бол энэ тогтолцоо маань зөв явах гэдэг. Энийн тулд маш мэдээж олон юм инфляц ингээд босод олон юмнууд нь жигд байх хэрэгтэй байгаад байгаа. Тэгэхээр энэ талаас бол бидний харж байгаа бол ерөнхийдөө үнийн хувьд бол тогтвортой гэдэг төвшин бол хамгийн зөв төвшин. Дээшээж биш доошоож биш. А яг өнөөдөр таны асуугаад байгаа асуултын хариулт нь болохоор их богино хугацааны юм асуу. Гинт тав болонгууд одоо өнөөдөр зах дээр байгаа 17,000 орон сууц эзний хүлээж байгаа шууд үнэ өсөх үгүй юу гэдэг тийм. Энэ цаана 200-аад ажихуй нэгж байгаа. Барилгын тоогоор бараг 300-аад барилга. Тэгэхээр энэ бүгд тэгж үйлчилдэг байх. Нөгөө талдаа эрэлтийг нэмж өгдөг хамгийн том дэмжлэгтэй хэсэг бол бидний харж байгаагаар
урчлага 30% дотор альва төрлийн янз бүрийн дэмжлэг төр төсвөөс гарч ир 20 тэрбум төгрөг чинь бол бодиттой дэмжлэг болох юм байна гэсэн ийм тооцоо судалгаа бид нар хийгээд байгаа. Засгийн газрын хурлын зүгээс заавал урчлага төлбөр дээр нь тодорхой хэмжээний халамжийн бодлого тийшээ зөв чиглүүлж ууж өгөх юм бол энэ их дэмжлэг болох юм байна гэсэн ийм судалгааг бид нар яриад. Тэрэн дэх төр 20 тэрбумын тооцоог бид нар хэлжсэн. Гэхдээ 20-ыг улс өгөхгүй байлаа гэхэд зах зээл бол явдгаар л явна шүү. Ийг л төлөө зөвсөлтөлж алтан хөнийг асуулт байна. А сая Багш Охиогийн байгууллагуудын мөн хэлж байгаагаар одоо энэ моргичийн зэлийг явуулахын тулд хуучин байсан эргэцүү орчин нь бол аль болох хэвээр нь шингээсэн юм шин эргэцүү орчны бий болоод явах ёстой гэж байна. Одоо энэ сарда багтаагаад энэ асуудлыг шийдэе гэж байна. Ахад энэ маань нөгөө нэг цэцтэр очиод иргэний эрхийг зөрчиж байна гэд унчих үү дээ. Улсын их хууль гарах хэрэгтэй. Үндсэн хуулийн цэц хүчингү болох хэрэгтэй. А тэгтээ заавал улсын их хуультай ярилцах ёстой. Тихгүүгээр яваад байгаа бол гол учир нь байна. Бид яагаад ийм хууль гаргаснаа хэлнэ. Аа, тийм юм болохгүй байх гэж бодож байна. Энэ бүх эрх ашигыг зөрчөөд дахин дахин ийм зах зээлийг гажуудуулсан, хоригдсон шийдвэрийг гаргахгүй байхаа л гэж би найдаж байгаа. Тэгвэл их хурл хуулиа гаргана. А тэрийг хамгаална бас. Хэрэв их хурл хуулиа гаргаад ирчихвэл тэр бол Монгол төвчин төгөлдөр хууль учраас тэрэн дээр нь суурлаад тогтолцоолж ашиг явуулдаг юм шүү дээ. А цэц бол сая маш яаран шийдвэр гаргалаа шүү дээ. Дунд зүйл дээр зүйл хоёр маань ганцхан сарын дотор бүх шийдвэрийг гаргацсан байхгүй. Хэрвээ яахгүй явал гэсэн бол асуудал ингээд цаашаа өргөжлөл хүчин төгөлдөр хуулийнхаа үүрээнд эргэцүүлэн зохицуулт маань болоод их хурл хуулийн төслөө босруулсан юм уу? Яг хизээ энэ хууль өргөн баригдаад эцсийн хилцүүлэг хийгдэ батлагдах боломжтой энэ төсөл юм уу? Эсвэл их хурлын тогтоол. За Монгол хувьд хамгийн доод хүүгийн одоо олон шин хийдэг санаа амлаж байгаа. 5% юм уу? Яг хэдэн хувь вэ? Тэ. За банкуудын хувьд Монгол банкнаас ирж байгаа түүнээс доош хөлтэй одоо хөрөнгө оруулалт байгаа шүү дээ. Энийг хүлээж авах боломж нь байна уу? Улсын хурл анхлаас гаргаад шинжилгээ зогсолтгүй ажиллаад одоо бэлэн болчихлоо. Улсын хурлаар эртний онд хэлцэх хуулийг 5 дахь өдрийн 13 цаг 30 минутаас өмнө өргөн барих ёстой. Тэр дүрмийнхаа дагуу энэ 7 өдрийн дараг зөвлөс өмнө өргөн баригдаад хэлцүүлэгт ороод явна. Хэлцэх хэсэг, анхдугаар хэлцүүлэг, хоёрдугаар хэлцүүлэг. Аа тэгвэл бид нар энэ банк сахиухан байгууллагатай бүдээнтэй зөвшөлдсөн учраас тэр бол зээлийг сэргээх төдийгүй улам эрчийн нэмэх ийм эрхцээ орчныг бол бүрдүүлж байгаа. Аа засгийн газрыг би 5 дахь өдрөөс өмнө ипотекийн санга тэтгэврийн сан болгож хуурах хуйлаа оруулж ирсэн байна. Тэгэхээр эх 7 хоногт 2 гол хуйлын хэлцүүлэг одоо энэ өнөөдрийн уулзалтыг эхлүүлсэн 2 гол зорилго бол эх 7 хоногт явна. Бидний зүгээр баримжаа тооцоо мэдээж инфляц маань ойр ирэх жилдээ дараагийн жилдээ ямар төвшөндөө өвөл зогсстой гэсэн энэ тооцоонуудыг хийж үзсний үр дүнд бол бид нар бол одоо 8% моргажийн хөвгөө бууруулах биднэрт орон зай бол нэлээд гарчглаа. 7% гэж бодож байсан инфляц чинь 3 болчихлоо шүү дээ. Тэр бидэрт орон зай нэлээд их гарчглаа. Энийгээ одоо сая энэ гацаад байгаа зах зээл дээр нэлээд хөрөнгөлөгдсөн байгаа нийлүүлэлтэн дээр одоо эргэлтийн дэмжих хэлбрээр хүүгээ бууруулж явах зүйтэй байна гэсэн энэ үнцгэс нь бол бид нар хараад байгаа. Тэгэхээр хурлын дараа түрэн жишээ татчихын 5% гэж бидний харж байгаа бол бүрэн бололцоотой хөв гэж бид нар тооцож байгаа. За банкуудын хувьд мэдээж хэрэг Монгол банкнаас хэдийн хэмжээ их үсрийн зардал байгаа шүү дээ. Тэр одоо Монгол банкнаас тэр нь одоо ирээдүйд төрийн даатгалын сан ч юм уу тийм байх нь. Тэрнээс хэдийн хувийн хүүтэй тэр нь яаж буурна? Тэр хэмжээтэй профессионал боруулалт юм боломжтой байна. Хуран сууцны зээл авсан хүмүүсийн хувьд бол хүү бууруулна гэдэг бол эргээд нийт эдийн засгт бол маш эерэг дохио одоо бусад одоо салбаруудад бол бас чөлөөтэй хөрвөх одоо хөрөнгийг одоо нэмэгдүүлж өгөх байхаа гэсэн одоо тийм хүлээлт бий болж байгаа. Тэгэхээр бид бол олоолаа байгаа учраас асуудлаа шийднэ. Тэр одоо цөөнх юу гэж хэлэхээс үл хамааран энэ зүг бодлого бол явдгараал яваал улам л олон хүнийг хамраал явна. А энэ бол сонгуультай ямар нэгэн холбоогүй. Бид нар сөрөг хүчин байхдаа 2008 онд энэ хууль батлагдахад ярьж ирсэн яг л тэр бодлого дээр хэвээр байгаа. Ажилтаа орлоготой монгол хүмүүс бол байртай болдог энэ системийг л бид нар улам төгсдөлөршүүлж байгаа.
эхлүүлсэн, сайн явж байна. Нийт эдийн засгийг эрэлжүүлсэн одоо олон болох юм бол эдийн засгийн тогтворжил олон болсон гэдэг хамгийн энгийн тэмдэг байна. За баярлалаа.